Сармагчин минь дээ, сармагчин минь аа. Чи яаж байгаа, өнөөдрийн тоглолтыг бүр баллаа хийчлээ шүү дээ. Хаашаа энэ чи? Тэр эзэн чи хаав вэ? Та хоёртой тооцоо уднаа. Хой мөнхөө. Та хоёр одоо болд, өнөөдрийн хамаг тоглолтыг алаа хийчлээ шүү дээ. Яаж байгаа чи? Аа? Үгүй чи. Чи юу сурчсан юм бэ? Аа? Хүү тэр манеж дээр гувцаа тайлж яадаг нь яаж байгаа юм? Чи ямар тайчч хүүхэн үү? Аа? Чи намайг одоо соёлын тэргүүний ажилтан шүү дээ, мэдэж байна чи? Надад яамны ч юух байхгүй. Үгүй чи чамайг. Үгүй та Заяаг юунд нь загнаад байгаа? Заяагийн буруу байхгүй шүү дээ. Хэн юу заана тэрийг сураал тайзан дээр хийнэ шүү дээ наадах чи. Тийм үстэй. Тэгээд ч шүү дээ. Эзэн хичээвэл Заяа нь хичээнэ шүү дээ. Заяа нь хичээхгүй. Тэгээ би яах юм? Эзэн шир алаг бол Заяа нь бор алаг аа гэж мэдж байгаа үстэй тий. Иви иви. Сэмхий ч гэсэн Заяа минь, сэгсгэр ч гэсэн мөнхөө минь ээ. Ийм сэгсгэр байдаг. Йоо ёо ёо. А байхгүй байхгүй. Ярьж байгаа хэлж байгаа жоо бодож ирээ. Үгүй та хар даа, тэр гадаадаас ирсэн тэр том сармаг чи ямар мундаг авьяастай байна. Дугуй унаж байна, акробат хийж байна. Утсан дээгүүр явж байна. Гэтэл энэ Заяаг хар ямар ч авьяас байхгүй. Биш өөрөө ер нь намайг шүүмжлэх гээд байгаа юм да, тийм ээ? Үгүй би зохих шаардлага тавьж байна. Би ганц үг хэлчих үү? За. Донгос. Үгүй шүү дээ. Оо, захирал нэг үг хэлүүлсэн шүү. Дараа. Ер нь та хоёр биш үү? Донгос. Чамаас бол би амьтны ад болж штэ. Хөөш. Би чамд үнэхээр гомдож байна заяа. Арай ч тийч. Чи амьтан загнахынхаа оронд чи өөрийгөө чи загнаач. Өөрийгөө. Ханиа чи ядч намайг зэмлэхгүй гэж болохгүй юу? Үгүй зэмлэхгүйгээ яах юм бэ чи? Үгүй та хоёр сая ямар муухай шившгээ тарив аа? Биш. Энэ гадаадаас ирсэн сармаг чинь яаж юм? Үзэгчдийг бүр уйлууллаа ш сая. Та Африкаас горилла сармаг шиг гэвсээ. Тэгээд Тийм ухаантай амьтан байдаг юм хаа. Дугуй унаж гин, олсон дээгүүр явж гин, акробат эргэж гин аа. Тэгэхээр чи заяагүй заяа. Чи хүний амьтанг биширч байхаар өөрийнхөө амьтанг нэг аятайхан сургаж чадахгүй байна уу? Аа? Наа чи яах вэ? Тэр хүүхдийн чинь сургалтын төлбөр маргааш ихэд өгөхгүй бол сургуулиас нь хөөнө гэж чинь яах юм? Яана. Ханиа юу яах вэ? Хоёулаа захирал дээр нь яваад очих. Яах гэж байгаа? Яг заяаг аваад очъё. Тэгээд Энэ соёлын тэргүүний ажилтан байгаамаа. Тоглолт үнэгүй үзээ гэхэд. Чи 3 настай хүүхэд хуурах гэж байгаа юм аа? Юу яриад байгаа? Чи сард хэдэн төгрөгийн цалин авдаг вэ? 420. Чи 420-оос нийгмийн даатгал, эрүүл мэндийн даатгал, элдэв бусын шимтгэлээ өгөөд чи хэдийг авдаг вэ? 378 600. Энэ сар чи юу ч авахгүй ойлгосноо? Юу гэсэн үг юм? Ингэж их алдаа гаргаж ам чи ямар юмныхан цалин авдаг чи? Ханиа тэр явах хүүгийн төлбөрөө яах юм бэ? Би яаж мэддэг ээ? Эцэг нь бол чи өөрөө шийдэхгүй юу? Чи эхний байгаа штэ. Адилхан амьдарч яах гэдэг юм. Чамаас болж байгаа шүү. Арайч штэ чи. Уучлаарай, энэ гадны хүн орох хориотой газар. Би дотны хүн. Ямар хүн? Дотны хүн. Юу гэсэн үг юм? Шинээр орсон security. Ямар ити? Security. Security гэж. Биш ээ, энэ security. Оо тийм security биш наач. За. Амгалан тайван уу? За наагуур хамаагүй явж болохгүй. Наагуур дандаа араатай амьтан байгаа. Аа. Тий. За танилцъя хөө. За би энэ циркэнд нэг 17 жил сармагчин сургаж байна. Мөнхсайхан. Баяр магнаа. Аа. Нүдэнд дулаахан сайхан залуу байна уу? Мэднэ. За. Өө хөө. Энэ чон уу? Нохой. Ямар сармагчин шиг нохой вэ? Чи юу яриад байгаа вэ? Наач Тооголсон юм аа. Тийм байлгүй тий. Ой. Нэг зүйл асуух гэсэн их. Чи энэ байгууллагад хэр удаж байна? Өө яг 17 жил. Саяны гардаг үг юу юм? Ийш гардаг үг нү? Аа. Оо энэ одоо амьт тоол тий. Амьтын тогооч гэж бол. Сайхан амьт юм аа. Аль амьт? Саяны гардаг амьтан. Ямар амьтан гарсан юм? Сайхан хүүхэн гараагүй юу да. Аа. Эмэгтэй хүний 13 шинжийг бүрдүүлсэн хүүхэн байна да. Хөөш эмэгтэй хүний 13 шинж гэж яг юу юу орох вэ? Одоо болт мэддэггүй юм уу? Мэдэхгүй шүү дээ. Нүд, За. өгзөг, хамар, өгзөг, хацар, өгзөг, мөөм, өгзөг, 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 өгзөг. Наа чи 12 болчлоо. Тэгээ өгзөг ингээ 13. Тэр өгзөг нь арай олон уу гайгүй юу? Сайхан амьт байна. Хөөе. Чи хэрвээ ер нь дотно бол намайг нэг танилцуулаад өгөөч. Чи ч харин нүд дүүдэн гараагүй юу? Яасан? Миний эхнэр. Өө, тийм үү. Уучлаарай. Сайхан эхнэртэй юм аа. Нойл өвгцэг. Одоо тэрийг би одоо бол анзаараагүй явж байгаа юм чи. Сайн байна уу, дарга? Үгүй нээрээ. Үгүй тэр харь холын Африкийн циркээс тэр том гориллыг авчираад энэ сцен дээр тоглуулчихна гэж чи би яаж төсөөлөх юм бэ? Аа? Хичээл зүтгэл шүү дээ, дарга. Менежерийгээ дутуу үнсэнд уучлаарай. Хүлцэл өчье. Зүгээр. Ингээд ажил гэдэг чинь дээшээгээ зүгээр ингээд босоод дээшээ явчлаа шүү дээ энэ чинь аа. Хичээл зүтгэл шүү дээ. Та нар чи яаж чаддаг юм бэ? Уучлаарай, дарга, алдаа гаргачлаа. Үгүй 10 жил тэр хийсэн юм нэг аятайхан хийж болохгүй байх юм чинь аа. Заяагүй заяагаас л боллоо. Хой Заяа. Үгүй нааш хараад чи хөш. Үгүй тэр доош хараад байгаа юм. Ерөөс огт тоосон шинжгүй. Үгүй юм унаад байна шүү дээ, чи ойлгоод байна юм чи унагаагаад байна юм. Ингээд дээшээ ингээд өргөөд байгаа юм ингээд унагаагаад байна шүү дээ чи. Аа? Хоёрын хооронд тоглолт гэж доош нь унгаах юм бол энэ Заяагүй шүү дээ. Хүмүүн молын дөрвөн давхрын тэр амьтдын хүрээлэнд авчиж өг заяа. Яг ч байгаа. Хүүхдүүд баярлахгүй. Хойш. Оо нээрээ нэг сонин юм ярихаар байна. Энэ гориллагийг чинь харж хамгаалж ирсэн хүн нь ажилдаа гээд яралтай явахаар болсон байна. Тэгээ бид нарыг 4 хоног энийг ингээд хамгаалаад хооллоод тоглолтод оруулаад байж байгаа. Оо за асуудал. Тэр чинь хөш. Юу бид нар айхтар тусгай хоол иддэг амьтан байна хоёр. 4 хоногийн нь 10 сая төгрөг. Хэдий? 10 сая. Тэр чинь хоол ч биш жимс иддэг юм байна. А жимс нь тус тусдаа улс улсаараа заяа. Аргентин алим, Бразил, киви, куб юу гэнэ үү. За тэгэхээр ингээд тэд нар ингээд одоо жимсийн их дэлгүүрээс авдаг юм уу яадаг юм тэгээд гэц хүзээг нь өгчихгүй хүн шиг аа. За менежер итгэж байгаа шүү. Оо итгэж За болзгүй амжилт хүсье. Нэг муу сармагчин 10 сая төгрөгөөр 4 хоног хоол идэх яг үү. Даварцсан гуйлагч би одоо яасан. Чамайг тэгж давраахгүй зогш. Зохион байгуулагчаа. А яасан менежер ээ? За тэгэхээр ингэж байна. Энэ нөгөө гадаадаас ирсэн сармагч байна штэ. Тий. За энэ чинь их нарийн амьтан гэж. За. А хариуцж байсан хүн 4 хоног орхиод гадаад руу явахаар болсон байна. За. За тэгэнгүүт 4 хоногт нь байна штэ. Энэ амьтныг энэ 6 сая төгрөгөөр хооллох хэрэгтэй байна. Сармагчингүй. Тий. Аймар гүз. Аймар. <laughs> За тэгээд ингэдэг гэж байна. Их нарийн нарийн нандин юм иддэг гэж байна. Юу яадаг гэж байна. А Бразил байцаа. За. А Гонконг төмөс. Уругвай лууван энэ тэр иддэг гэж шүү. За. За тэрийг далайн ээж цахаас авдаг гэж байна. За. Данс тооцоог нь надтай хийнэ гэж байна заа юу. За. Даргатай ерөөсөө хамааралгүй шүү. За. Хариуцлагатай байгаарай нөхөр минь. Ээ. Яадаг сармагчин бэ бүр 6 сая төгрөгөөр ээ. 2 сая багт болно. Амьтан сургагч. Чи надад үгүй бодож хэлнэ шүү. За ойлголоо. Энэ чи соёлын тэргүүний ажилтан биш шүү. За мэдэж байна, мэдэж байна. Таныг баяртай мэдээ дуулгая. Ямар баяр? Энэ гадаадаас ирсэн нөгөө горилл сармагч биш үү? За. 4 хоног энд байх юм байна. Та асран хамгаалж сургах юм биш үү? Би юу? Тий. За баярлалаа. За зүгээр. Аа тэгээд энэ 4 хоногийн хоолных нь мөнгө нь 2 сая төгрөг. Хэний? Сармагчингийн. Юу яриад байгаа юм? Юу гэсэн үг юм? За би жоох уйлаад. Наа чи манай 5 хүн бүлийн 6 сарын хоолны мөнгө гэх үү? Үгүй одоо яая гэх юм бэ? Юу гэсэн үг юм бэ чи? Би юу идэх юм? За тэгээд их сонин сонин юм иддэг гэнэ. Аа хацан алим, хар чавга, чингаанз, үзэм идэх юм биш үү? Бөмбөгрөөс аваарай заа юу. Чи сонсоо. Хараа 2 сая төгрөгөөр 4 хоног хоолно. Чи үд үхэн хүүхдээ амьдрах мөнгө шүү дээ. Үгүй чи юу хийгээд идэм бэ? Тэр мөнгө төгрөг олоо л доо тэр хүүхдээ. Олчлоо маа 2 сая. Хүүшээ хаанаас хулгайлсан? Юу хулгай? Чи хулгайлаагүй бол дээрэм нэг бол заллаа. Энэ гадаадаас ирсэн горилл явгал. За. Энийг чинь 4 хоног бид хоёрыг маллаа гээд 4 хоногийн хоолны мөнгө 2 сая төгрөгчлөө. Үгүй чи хүн үнэмшмээр юм яриач. Аа? Үгүй харин өгчөөд яваад гэж бол би яах юм? Битгий худлаа яриад чи. Барс зах ороод баахан ялзарсан Джеймс Бонд авчих юм дээ. 200 мянга гарна. Тэгээд сая 800 нь хүүгийнхээ төлбөрийг төлчих. Чи үнэн яриад байгаа юм Үнэн уу? байлгүй яа тийм бэ? Үгүй тэгээ баригдчихвал яах юм бэ? Баригдвал ханин зохицуулаа мэдв. Ямар ч байсан хүүгийнхээ төлбөрийг төлөөд хий. Яа. Надад л идэж уудаг юмыг өгч байсан бол өдийд үхээгүй амьд байж байгаа байхгүй юу? Африкийн сармагчийн шоргоонд орж Азийн мөхсийн шоронд ороход дутчлаа. Чи юу өгөөд алаа ичвэ? Бэлэн гомоо. Үгүй тэр чинь Сармагчин дүү? Тий. Намайг идчихсэн чинь айгүй өрөвдөлтэй наргүй хараадсан байхгүй юу? Тэгэхээр нь би жоохон гөгсөн чинь газар дээр нам. Чи идээд үлдэгдлээ тийшээ тэр үхээд чи амьд. Яаж ходоод гэцтэй юм бэ чи чи? Ямар бэлэн гомон? Даах. Чи ядад доширако гэж болсон юу? Үгүй тэр чинь арай үнэтэй байдаг байхгүй юу? Биш ханиа үнэнгээ хэлье дарагд төхөө. Тэгээ одоо өр зээл тавиач хамаагүй тэр үрийг барагдуулаа. Нэг л арга байна. Ямар? Гар утас хулгайлсан хүн жил 6 сар сууж байгаа байхгүй юу? За. Миний хань зүгээр 3 жил сууж байгаа заа юу. Хань 3 хүүхдээ хараавч. За. За чи яасан муухай юм? Чинийхээ оронд сууя гэж болдгоо би чи. Хаанаас та хань бүгдийг зохицуулсан. Яаж? Харин намайг дэмжээрэй заа юу. За. За. Миний дөө. Тэш. Энэ юу За сайн байцгаана уу? Энэ Монголын тэргүүн зэргийн оёдолч. Аа. Нөгөө үхсэн сармагч ингэж өгч яваад дуурайлаад оёлцсон. Юу яриад байгаа юм? Өөр арга байхгүй. За мэдээ сайн хайсан биз? За ах минь та надад найдаж болно. Маа. За. Их бийн шүү. Их бийн байна. За. Хоёр хөл нь. Хоёр хөл нь байна. Хоёр гар нь. Хоёр гар нь байна. За энэ царай нь байна. Пэж ямар адилхан байсан юм бэ? Хүү ямар адилхан юм бэ? Өө чи ер нь оёсон юм уу шулаад аваад ирсэн юм чи? За муу ёрдоо ах минь. Би чинь Энэ одоо тэгээд нийлээд хэдэн төгрөг болох вэ? Оо гайгүй болсон ахаа. Сая 600 мянган төгрөг болсон шүү. Хэдээ? Сая 600 мянган төгрөг болсон. Өө энийг аваад яв. Явсан дээр хөөе. За ахаа за зүгээр хэлж үзсэн юм аа 16 мянга. Чи одоо ямар балиар хол зөрүүтэй хэлж үзсэн юм бэ чи? Хүний зүрх хаах гэж чи. Оо тэгээд нээрээ тээврийн зардалдаа 2 мянган төгрөг ороод 18 болсон шүү. Бүгдийг нэг. 20 мянга. Царцээ. Йоо. 20 мянга. 1800 гаруй доширк аваад ичээрэй зээ. За ахаа баярлалаа. Хөө чи даахаа авч идэв? За. Чи ямар тал дороо шүү. Тийм шүү дээ. Би байгаа биш дороо үхэн шүү чи. Чи яг зөв юм оюулж миний ана. Энд хоёлаа одоо поролон хийж ихэд нөө үхсэн гориолынхоо торон дотор нь ингэ суулгах чи хэсэгтээ мэдэхгүй юм байна өө. Ямар амаа. Наад руу чи хань яваад орчих юм байгаа мөө. Яах ч юм бэ хөөш? Өөр арга алга. Үгүй чи болох юм уу хөөе? Юун төлөө 17 8 жил сармагчинтай зурлаа. Тэгээ чи манай өвөг дээд чи нэг иймэрхүү байсан гэвэ штэ. Юу балаараад байгаа юм чи? За. Үгүй чи баригдчвал яах юм бэ? Баригдахгүй. Ямар ч байсан энэ хурц үеийн намж байгаа юм. Миний харин хүүхдүүд асуувал 3 4 хоног аав нь бариад тоглолтоор явсан гэж нээрээ мэдэв үү? За. За. Тэгэл хань өгснийг идээд тэр торон дотор нь сууж юм мэдэв үү? Нөгөө баахан илдэрсэн юм шийдлээ тэр гарах тий одоо. <laughs> За чамд За яаж юм? Па. Өмссөн чинь миний хайр доороос бол үнэхээр адилхан харагдчих. За адилхан байх та яа тийч. Аны бага тавиад үз хараад байх юм. За. За. Алло. Во. Хой. Яаж? Адилхан ирч адилхан юм а. Нэг яваад үзээд гэхдээ хараа. Үнэхээр бүр адилхан болно шүү дээ. Хүүшээ. Яаж юм? Өдий олон жил чи би хүнтэй биш сармагчтай амьдарч ирсэн юм биш. Баяараа ши. За одоо дугуй хоног унаа. За тэг нэг дугуй унаа яваад та хараад тань. Чү. Оо сайн байна. Яв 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 яв. Унаа шүү, унаа шүү, унаа шүү. Гараа дал, гараа дал. Нөгөө сармагчин маань гараа далдсан шүү дээ. Ухай. Сайн бай, сайн За яаж юм? Үнэхээр болж байна. Хөөш өөр юу юу хийх вүлээ? Миний ан чи мөнх сайхан биш бүр мөнх горил болчлоо. За чулуун цэцгээ. Ийшээгээ нөгөө нэг иргэдэн шүү дээ. За, алэ, аблэ. Эй. Явса. Оо сайн байна. Одоо нөгөө тийшээ. Алэ, аблэ. Вау, сайн байна. Хүүе, ямар мундаг юм бэ миний ан чинь. Энэ үхсэн горилоос илүү харагдаж штэ. Хань чамаагаа бүр шагнамаар санагчлаа. Баяараач. Одоо бүр сармагчин шагнаж байгаа юм шиг болох. Үгүй нээрээ үнэхээр адилхан байж. За энэ ямар ч байсан ингэ түр намжаач. За. Учир нь олдохгүй мэдөө. За тэгээ. За чи ханьдаа нэг хоолны юм бэлдээч. Тэгээ тэгээ тэгээ. Би нэг ганц хаяг ус ууж яваад. Security магна. Яхад байна. Хүн байна уу? За. Миний айн хөө. Нөгөө сармагч чи гарцсан явж байна. Гарцсан. Торноосоо гарч сайн намайг гэсэн. Зүгээр зүгээр. Юу, гадаад орчинтой дасгасан. Тэгээд нөө хүн амьтан руу дайрахгүй. Манай нөхөр их сайн сургасан юм байгаа. Санаа зоволтгүй за юу. Өө, хүн рүү дайрдаггүй юм уу? Тий. Оо за. За. Юу хоолны? А энэ үү? Аха. Йоо, идэж болно шүү дээ. Тий. Эдэл. Нанаа юмсан. Яагаад байгаа? Яа, зүгээр өгсгөө. Баярлалаа. Зүгээр зүгээр. Хүй. Болдгүй хүн иддээ. Энэ одоо эр юм уу, эм юм уу? Аа? Эр юм уу, эм юм уу гэсэн. Эр юм уу? Хөөрхий. Тэгэж болдгоо маа. Ал шүү гинөө. Харин муу юм сурахтаа бас жоохон хурдан юм шиг байгаа. Тэгэхдээ айх хэрэггүй хэрэг. Манай хань их сайн сургасан юм оо. Тий. Доош харуулын өрөөрөө боох. Юу яриад байгаа юм бэ? Өгцгөө. Үй, яагаад? Тий, бас нөө хоол өгдөг бол. Чамайг өрж ашуу. Хүмүүс юм ярьж байна. Үстэй амьтан минь аа. Яг Яадаг юм уу садар мэн чи? Балаагаагүй. Нүүр дээр нүдэн дээр их нэр барьж явах тий. Харин тий. Чи чи чи. Би яасан? Маш таар. Яасан? Мэдэн шүү дээ. Юу яриад байгаа? Нул өгцөг юм байж. Юу яриад байгаа? Маяглаад байгаа чи. Гэр бүлийн хөдлөө ингэж байгаа шүү. За, битгий маяглаад бай. За. Тэ? Ингээ багаа өмсчихөр илүү хөөрхөн харагдаад байгаа. А юу гээд байгаа юм бэ? За, тоглосон. Алив өмсье баярлж байгаа шүү ханьдаа. Яаж юм? Юу харчваа? Зүгээр нөгөө энэ сармагч харин үр удмаа үлдээе гэж. Дарга! Юу яриад байгаа юм бэ? Өөрөө аргал. Дарга нааш ор. За, юу болов? Үгүй чи задгаа ингэж явж болж байгаа юм уу яа? Хоёр хүн амьтан байна уу? Хой? Зүгээр хүн рүү дайрдаггүй гэсэн. Аа. Гол нь тогооч чулуун цэцэг сармагчинтай явуулдсан юм байна. Юу? Чулуун цэцэг сармагчинтай явд юм байна. Үнсэлцэжсэн. Миний дүү чи хэд хоног харуулд гараад байгаа юм лээ? 3. Одоо амарцаа. Болохгүй ш. Нойргүй олон хоног явбал ийм янз янзын элдвийн болсон болоогүй юм яриад байдаг ш. Амар хөөе. Эрүүл мэндээ бод. Чи үнсэлцэжсэн мэт дээ. Аа. Юу хоо гэж. Тэг чи над тухайг дараагт хэлэхэд яасан чи? Мөө. Энэ ямар зэв? Дарга байж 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 байж. Чи яаж байгаа юм бэ хөө? Дугаар Ороод. харахгүй баригдвал яа. Чи ч одоо ажил хийхгүй яаж байгаа юм бэ чи? Аа? Сайн. Аа гэсэн. Хэн? Маа Үгүй чи чи яаж ийнэ хөө? гэсэн. Хэн? Горил. Хэн лүү? Над руу. Хөөе. Сая сармагчтай үнсэлцээ байж байсан. Аа? Наад сармагчны хүүхдийг гаргах гэж байгаа. Юу яриад? Юу? Наа чи явуулдیں۔ Би хүн. Энэ сармагч. Чи юу яриад байгаа юм чи? Хүн болсоор би ийм муухай доромжлол сонссон. За энэ битгий үгээн тоо. Нэг хүн дээр хүлээж аваад явах. Арайчтай чи нэрээ арай. Дарга! Яа! Араар чи ингэж дарга! Сая ингэсэн хоорондоо ингэж дарга! Дарга! Миний дүү үзүүлье. Эмчээ! Эмчээ! Йой. За энэ ингээ мангартуулчихсан юм байж. За ижээс бүтэж өгөх юм байна. Чи өмсөө хөөе дарга мэдчихвэл хоёлаа боо. Аа! Эмчээ! Гой. Солиороод байгаа чи энийг Юу вэ? Чулгаа. Яана яана яана. Хэн чамайг тайлгсан юм? Яана. Тий. Зүй. Оле, оле. Сайн байна. Ой, эмчлүүлэхгүй. Йой, зүрх, зүрх, зүрх. Үгүй чи битгий тайл даа. Хэсэг хугацаанд жоохон аргалъя. Үнэнээ хэлчих үү? Үгүй чи яах гээд байгаа юм бэ? Тэнэгтлээ. Тэр Мөнхсайхан мөн үү? Моб. Юу хараад байна чи би? Үгүй чамайг тэр гориллаг хайрлаад хамгаалаад хоолоод ундлаад байж гэсэн болохоос өөрөө сармагчин болоод тоглож байгаа гэж би хэлээгүй юм шиг санагдах юм. Дарга Юу болоод байна? Нөгөө горилл чинь үхсэн. Яагаад? Эхнэр даахаа өгөөд алаа идсэн. Ямар юм аа? Бэлэн гомь идчихсэн гомьсоо өсч нөгөөх нь үхээд энэ амьд. Үгүй ерөөсөө юу ч ойлгохгүй. Юу бэлэн гомь бэ? Энэ чинь цаана тусдаа бүр зориулсан хоол ундных нь зардлынх нь мөнгө. Дарга. Яасан? Би энэ ажлаас гаръя. Яаж байгаа? Хүнд ажил. Маш зөв. Яасан? Танай эхнэр сармагчинтай явуулдсан билээ шүү. Чи эрүүл ажлаа хийн санаа зовох юм байхгүй заа. Би галзуураад байна. Ээ зүгээр. Хэн юм харж байна. Чи галзуураагүй. Танд хэлээд ах чи ойлгохгүй юм. Юу болоод яасан гэдэг байгаа юм бэ? Би наадах чинь ерөөсөө ой тоонд орж ойлгохгүй байна. Яагаад байгаа? Яасан юм? Би одоо бүгдийг тайлбарлаа гэдэг. Тэр мөнгө нь хаана байна? Тэр мөнгө хоолойгүй мөнгө өссөн шүү. байгаа. Тэр нөгөө миний том хүүг сургуулиас нь хөөчих тэгээд сая 800 гаруй төлбөрийг төлчихсөн. 200 мянгаар нь жимс авчихсан өгч байгаа. Тэгээд явчихсан. Ерөөсөө ойлгохгүй чамд хэдэн төгрөг өгсөн юм? Хэн 2 сая төгрөг өгсөн. Хэн? Ганзориг. Энэ их юм сурхан л дээ эдгээр те. За. Ганзориг аа. Өө. Яасан дарга? Энэ гориллыг хооллох гэдэг мөнгө хэдэн төгрөг өгсөн та нар надад нэг хэлээдэхгүй юу? Тодорхой. Мөнгө чи өгөө өстэй. Өгсөн бүр 2 сая өгсөн. Тий. Тий 2 сая төгрөг өгсөн. Яасан дууссан юм уу? Дууссан. Уг нь 6 сая төгрөгөөр хооллох ёстой байхгүй юу? Тэгээ 4 сая нана. Би хадгалж байгаа юм. Эхнэрийн дансанд хадгалаад байж гин өгнө шүү дээ юм сүртэй. Уучлаарай зохион байгуулагч танд 6 сая төгрөг хэн өгсөн? Дэлгэр сайхан менежер. Энэ ёстой гоё юм болох нэ. Менежер ээ! Сайхан тул минь хамтарч ажиллах сайхан байлаа. Өнөөдөр сүүлчийн өдөр та бүхэнтэйгээ салах ёс гүйцэтгэе. Дарга би Яах вэ? Би сая нэг Солонгос руу явах гээд виз хөөцөлдсөн. Тэр маань бүтчлээ. Оо за баяр хүргэе. За. Тэр нөгөө виз хөөцөлдөг чинь нэг барьцааны мөнгө төгрөг гээд нэг юм авч гин үү? Авч илээ, авч илээ. Аа за хэдэн төгрөг өгсөн? Үүнийг 4 сая төгрөг дутсан байсан найз нөхдөөсөө аваад өгсөн. За баяр хүргэе. Тэгэхээр виз бүтэлгүй яах вэ чинь аа? Өөр нэш өөр ирэхгүй. Тэрсэн. Та хоёр миний өрөөний хажууд очиж зогсож бай. За. Гурвуулаа нэг сонирхолтой газар очино. Ямар газар? Нэг юм цэнхэр цэнхэр хувцастай хүмүүс бужигнасан тий. За. Тийшээ явж бай. За за дарга минь гаргаж өгөөд яах нь бэ? Зүгээр за. Хамаг учир энэ хоёрт байсан юм байна л даа. Дарга уучлаарай. Бид хоёр ийм луйварчин биш шүү. Халагдах өргөдлөө гээд тэгээд Та хоёр халагдахгүй. Ийм сайхан олон жил тогтвортой ажилласан хоёр ажилтнаа юу гэж халж байх юм? Тэгээд тэр сармагч битгий санаа зов. Тэр чинь сүүлийнхээ тоглолтыг хийгээд чихмэл болоод энэ музейд тавигдах гээд гэрээ хийчихсэн байсан. За юу. Урьдчилаад алдсан юм биш үү? Ой! За тэр яах вэ? Энэ үлдсэн хоёр тоглолтоо яая гэж бодож байна тэгээд. Харин яах вэ? Юу хийн штэ тоглоно. Яаж? Сармагчин байгаа. Хаана вэ? Энэ юу ижил штэ. Юу яриад байгаа? Алив чи нэг яваад та хараад байна. Энэ жинхэнэ сармагчнаасаа гоё харагдаад байна шүү дээ чи наа. Энэ үстэй мөстэй хувцас өмсөөд шаардлага алга байна хоёа. За амжилт хүсье хоёр тоглолтоо сайхан хийгээрэй. За баярлалаа. Тэгээд тэр сая 800 төгрөгөө та нар ажлынхаа хөлсөнд аваарай. За юу. За амжилт хүсье. Босгоо дэс. Дэс нөөд нь гаргаад өгөөрэй. Баярлалаа дарга. Хүүгийнхээ төлбөрийг төлчих үү? Төлчлөө. Урлагийн буюу, урлагийн буюу. Сармагчин шиг төрсөн хандаа баярлалаа. За болоорой. Гэнэ өвлүүлсэн өвөг дээдсэд нь гэлээ. Өө бүр удам судраар сармагч болгоо хийчлээ. За хүн сармагч минь яв. За тэгье. Хүүгийнхээ төлбөрийг төлчихсөн.